За, hi guys. Энэ бичлэгээр хэдүүлээ Roblox-аар тоглох болно. Тэгээд Roblox-ийн ер нь бас ер нь алдар ер нь тэгээ сайн үнэлэхэд гэх юм уу, миний хувьд тийм тоглоом бол мэдээж Ink Game. За, тэгээд өнөөдөр Ink Game тоглоно. Ер нь Roblox тоглодог хүмүүс дунд, үгүй, одоо миний бичлэг үзэж байгаа хүмүүс дунд бол Squid Game мэдэхгүй хүн байхгүй байх гэж бодож байна. Тэгээд энэ бол нэгэн Roblox-ийн Squid Game гэж хэлэхэд болно. За, тэгээд guys, Squid Game гэдэг байна шүү дээ. Squid Game гэдэг киног мэдэхгүй юм гэж байхгүй байх. Жишээлбэл, мэдэхгүй байлаа гэж бодоход энэ миний бол хараад энэ нэг тийм байдаг даа гэд байдаг шүү дээ. Тийм, энэ миний бол мэдэхгүй бол байхгүй хаа. Одоо энэ мэдэхгүй хүн байвал одоо тий арал дээр бид хэдийг тоглуулна. Бүхлийн тоглоом. Тэгээд яа, энэ гэхдээ энэ Squid Game мэдэхгүй байхгүй байх уу? За, тэгээд одоо эхэлж thumbnail гоё болгоно. За, тэгээд энэ ойр хэдэн зорилго бол ер нь нэлээд хандалт авах хэрэгтэй байна даа. Тэгээд guys, одоо эхэлж edit үүдээ сайн хийгээд явцгаана. Тэгээд юугаа нөгөө нэг тэ одоо юу гэх юм бэ? Premiere нээх хүртэл Roblox-ын бичлэгүүд юу н оруулаад явбал их гоё байх даа гэж бодсон. Яа. За, тэгээд хэдүүлэн гэж миний хамгийн ойрын төлөвлөгөө бол Premiere нээх байгаа. Тэгээд удахгүй шинэ он гарлаа. Тэгээд шинэ жилийн 10 сарын 31-нд би stream хийнэ гэж бодож байна. За, тэгээд эхний тоглоом хүртлээ нэлээ удна. Гэхдээ та хэдэд бол аймар хурдан дөө. Та хэд нэг гэж тоглоо зөө. Би 1 2 3 гэж тоглож 1 2 3. За, тэгээд guys, эхний тоглоомд ороод ирсэн байна. За. Тэгээд би мөнгөтэй болох юм бол юу яа гэж бодож байгаа? Minecraft хийх юм гэж байгаа. Тэгээ Minecraft-д татаад mod дээр татаад тэ Тэр бас гоё гэж бодож байгаа. За, хэрв Minecraft авах юм бол шүү дээ. Тэгэхээр хамгийн ойрын зорилго бол Premiere 10 сарын 31-нд Premiere авч явж байна. Ямар буянтай залуу гэж. Та guys, тэгээ миний Trading Law гэдэг бичлэг үзсэн юм шиг үү те. 11 үзэлт хамгийн highlight бичлэг. Тэгээд тэр бичлэгийн part 2-ыг хийнэ. А би нэрээ юу ярьсан шүү дээ. Та хэд мэдэхгүй байгаа. Quake Spike хоёрын лав болцсон. Quake Spike хоёр. Нөгөө сүүлд Quake Dark гэдэг байсан шүү дээ. Quake Spike. Тэгэхээр би Quick Spike хоёрыг яг ч мэдэхгүй нэг лоо сонссон. Тэгээ би яг гэхдээ би тэрийг юу хийж чадаагүй. Бичиж чадаагүй. Яг болохгүй юм. Сайба. За, тэгээд тэр бичлэгээ дахиж хийе гэж бодож байгаа. Тэгээд ер нь Roblox хийгээд ирэвэл гоё юм болов уу гэж бодсон. Eternal. Манай бол үхэх гэж байна. Чи манай итүү маш хэрэггүйгээр өгч боллоо. За, guys. Мааха тэгээд үзэж байгаа бол тий намайг найзууддаа ч юм уу жишээллээд өгөөрэй гэх юм уу. Би яагаад ингэж өдөр болгон ингээд аймар хандалт авахыг хүсэж байгаа вэ гэхээр тэр би тий нэлээд сайн хандалт авчих юм бол би компьютер авах гэдэг байгаа байхгүй юу? Одоо яг цуглуулсан мөнгө гэвэл тийм их байхгүй. Тэгээд манай ээж хоёр хэрв чи тий гайгүй ингээд би ингэж бодоод байгаа байхгүй юу? Ээж хоёр ингээд намайг компьютер авч өгөх юм дургүй шүү дээ. Хүүхдүүд ээж хүмүүс ээж аав. Тэгээд тийм болохоор миний нөхрийг пранк хийцгээе. YouTube пранк. Тэгээд хэрвээ хандалт авах юм бол надаа компьютер авч магадгүй. Би нь бол сайн компьютер авахын юу байгаа. Одоохондоо бол миний компьютер нэг сайн биш. Тэгээд сайн компьютер авахын тулд одоо яг 2 500 мянган төгрөг хэрэгтэй. Тэгээд 2 500 мянган төгрөг би одоо яг 700 мянга цуглуулсан байгаа. Цуглуулсан байгаа ч тэгстэй ихэнх нь сая шинэ жилээр орж ирсэн, тэгээд нэмээд сарын хүүхдийн цуврал орж ирдэг штэ. Тэрийг таталсаар байгаа 723 мянга болов. За, лалгооно guys. Тэгээд хэрвээ хандалт авах юм бол ээж аав мөнгө өгч магадгүй. За, далгооно. Үндсэн дээр бол би амархан хийгээд юм аа. Тэгээ компьютер дээр ёо шүхэр. Компьютер дээр бол яа, энэ бүр ингэ нийл шүх юм шүү. Бид нар ингэ нийл шүх. За, утсан дээр бол би нэлээд том алдаа. Компьютер дээр л компьютер чинь утаснаас илүү амар юм шүү. Нүдэн дээр баг. Та эднэрээ сүүлд бас нэг итгийн welcome гэдэг үзсэн үү? Тэр хөөрхөн юм байна шүү дээ. Тэр талаар нэлээд залгацсан. Та тэгээд итгийг үзэхээр бол Univision эдрээс үзэж болно. Тэгээ HBO багтсан байдаг байсан шүү. Би та ер нь бол итгийг үзээрэй гэж зөвлөмөр байна. Нэлээд гоё кино. Бас нөгөө Pennywise-ийн амар хүүхэн гараад тэгээд нэлээд гоё кино лээ. Би одоо хэрэв яриад гэх юм бол spoil болчихно. За, дараагийн тоглоом чинь юу вэ? Одоо нөгөө нэг юу лээ орон нөгөө нэг шөнөөр алалцдаг үлээ. Тэр санагдах юм. Бас Minecraft нөгөө нэг тоглолмоор байвал комментэн дээр Minecraft хийгээд чамд бичээрэй. Би бас ер нь багасаа Minecraft тоглодог бичлэгнүүд үзсэн болохоор Minecraft гайгүй мэдчих байхаа. За, энэ чи манайхан инк юу байж юм. За, чи юу лээ? За, шавх чадлаа. Ингэж шавхаад бол Одоо ямар тоглоом? Гарсан юм. Яа. Аа, би нөгөө эргүүл кинон дээр эргүүл явж штэ. Тэр тэнд харж байгаа. Би яг энэ game энийг тоглож үзээгүй болохоор. Мэдэхгүй л. Тэгээд та хэд бас чатаар коммент бичээрэй. CS тогломоор байна уу? Roblox тогломоор. Би нөгөө нэг юу юм шүү ингэ хэлбэлээд байдаг. Тэр юу юм бэ? Хийж чадахгүй бол үхэх юм биш тий. Энэ чулуу раунд гэдэг шүү дээ. Би хамгийн хэцүүг нь авчижээ. Fuck. Оо, оночлоо. Яана, яана, яана. За. Миний хэлж өг. За. Доош би чал. Би доош тэгдэг хэ? Аа, доош болох юм аа. Энийг яах юм? Энийг яах юм? Энийг яах юм? Үгүй, highlight аа ойлгож за ойлгож одоо ойлгож. За. Би яах юм зөөж байгаа одоо ойлгохгүй нүглээ. Оо. За guys, түнцүү байж байгаарай. За манай хүн татна уу? Ээ. За одоо би юу? Юу? Би одоо юу хийх вэ? Вау. Ямар азар юм бэ шүү guys. Ээ, манай баатар юу? Энэ бол жинхэнэ баатар биш тийм. Чин. Юу вэ? Оо, үхчих юм уу ингээд? Оо. За за. Дахид. Эхлээгээд за за. Бас би татдаг нэг очих юм шиг. За за guys. Оо, энэ бүр нэг сая Robux гэсэн юм шиг. За guys. Энэ удаагийн бичлэгээр хэвлээ Ink Game тоглолоо. Тэгээд таалагдсан бол лайк болон subscribe дараарай. Тэгээд яа. Би ялч нөгөө нэг юу ялчийг ялчих байх гэж бодсон, гэхдээ гурав дахь тоглоом дээр л үхчихлээ. Шинэ авсан тоглоом дээр нь одоо жоохон хэцүү санагдлаа. За тэгээд дараагийн бичлэг хүртэл түр баяртай guys. Тэгээд коммент дээр юугаа бичээрэй. Одоо юу гэх юм бэ? Хүсэлтээ гэх юм. Энэ коммент чинь тийм өөрийнхөө хэлэх юм хэлчихдэг. Тэгээд энийг юу дутуу байна те YouTube-ийн зөвлөгөө өгөөрэй. Тэгээд дараагийн бичлэг дээр CS юм уу Roblox аль тоглох юм хэлээрэй. За тэгээд bye guys..